төлөөлөх төсөлтөө гаргасан гэж ойлгож байгаа. За 1992 онд шинэ үндсэн хуулийг баталснаас хойш сүүлийн 30 жилд өөрийн хүсэл дээр төлөөлөх төсөлтөө гаргаж байгаа хэдэн гишүүн болж байгаа бол Баугийн Лавсрангаа, Жанцсан Нуруугаа, Захаагийн Элбэгдэрж, Хөрөл Сүх, Шарав Дорж, Амар Жаргал гэд бас олон гишүүд байс өөрийн хүсэлтэ гаргаж ирсэн. За нэлээд нь бол улсын хурл хүлээж авч шийдвэрлж байсан. Зарим тохиолдолд бас шийдвэрлэхгүй чөлөөлөхгүй гэсэн шийдвэр гарч ирсэн тохиолдлууд бас байдаг. Тухайлбал Шарав Дорж гишүүнийг бол чөлөөлөхгүй гэдээ авч үлдчихсэн юм байлээ. Амар Жаргал гишүүнийг бол чөлөөлөхгүй гэдээ авч үлдчихсэн юм байлээ. Тэгэхээр энэ кейсүүд бол бас парламентын ёсны төлөвшөлд цааш цаашдаа бас ийм тохиолдлууд бас гарах бах. Тэгэхээр энэний цаана одоо ямар шалтгаан хүчин зүйл байдгийг тэр хүнсдгүү үзэх шалтгаан гэдгийг одоо бас яг хууль зүйн хувьд юу гэж ойлгож хэрэгэлдэг байх болох юм бол энийг ер нь зөвхөн улс төрийн утгаар нь заавал үндслэн шаардахгүйгээр хэрэгэлдэг байх уу, гарцаагүй үндэслэл гэдгийг ер нь яг бас яг юу гэж ойлгодог байх уу гэдэг асуудал бол бас энэ чухал асуудал. Ягаад гэхээр улсын их хурл бол үндсэн хууль зааснаар 4/3 эрсдэлтэйгээр улсын их хурл бүрэн эрхээ хэрэгжүүлэх чадамжтай гэж үндсэн хууль заасан байдаг. Энэ нь бол 57 гишүүн баг. 57-оос доошоо орвол улсын их хурл бүрэн эрхийн чадамжгүй тооцогдсон учраас бас энэ асуултыг асуумаар байна. За, энэ хөрөнгө гишүүний асуултанд улсын хурлын гишүүн, улсын хурлын гишүүний халдшиг байдлын төдрөний дараа Немогийн их болт хариулъя. За, энэ хөрөнгө гишүүний асуултанд хариулъя. Ер нь банкын үйл ажиллагаатай улсын хурл үйл ажиллагаа явуулж ирснээс хойш улсын хурлын гишүүнээс чөлөөлж исэн 13 тохиолдол байна. За үүнд Бямсүрэн өөрийнхөө хүсэл дээр, Дээ Бямсүрэн ийм их сайхан хүсэл дээр нь Жанцсан Нуруу, энэ Жанцсан Нуруу өөрийнх нь хүсэл дээр, Элбэгдэрж, Цээ Элбэгдэрж өөрийнх нь хүсэл дээр, Жээ Бямжуу өөрийнх нь хүсэл дээр ерөнхий сайдаар хөндлөгдсөнтэй нь холбогдуулаад шиг санаж байна. Жээ Бямдорж өөрийнх нь хүсэл дээр ерөнхийлөгчээр сонгогдсон их баяр энэ хуулиараа Ухнаагийн Хөрсөх 12-нд өөрийнх нь хүсэл дээр, 18-нд өөрийнх нь хүсэл дээр Дорж Дүгрийн Гантулах, 20-нд өөрийнх нь хүсэл дээр Батцорог, Бэ Батцорог, 20-нд мөн өөрийнх нь хүсэл дээр Сумын Газар нарыг чөлөөлж исэн байна. Нэгдүгээр асуултанд хариулахад. За, банкны хороон дээр энэ асуудлыг хэлцэх үеэр бол асуусан, санал хэлсэн гишүүн гараагүй. Гэхдээ энэ хөр гишүүний ярьж байгаа асуудлыг бол цаашдаа улсын их бол анхаарах нь зүйтэй гэж бодож байна. Ялангуяа ер нь 57 гишүүнтэй болчиход бүр ихээр хэрэгжүүлэх юм чадамжтай болсон гэж үздэг. А нөгөө талаар жишээ нь орон гарвал нөхөн сонгууль явж явах хэрэгтэй юм хуулийн заалттай. Тэгээд цаг хугацааны асуудал, бус нөхцөл байдлуудыг зөвхөн энэ удаач биш. Ер нь цаашдаа харгалзаж үзээд энэ тохиолдолд яаж их ёстой гэдэг ярилцах шаардлагатай юм байна лээ. Хуулийн зохицуултыг харж яхад. За одоо бол хэд хэдэн шалтгаанаар их хурлын гишүүнээс чөлөөлөх юм заалтууд байгаа. Энэ дотроос өөрийнх нь хүсэлтээр чөлөөлж болно гэсэн заалт байгаа. Энэний дагуу
өргөдлөө өгсөн байгаа. Гүшүү маань тэрний дагуу тэр Малтан байнгын орон дээр хилцээд олонхоороо өсөлтийг нь хүлээж авах зүйтэй гэсэн шийдвэр гаргасаа. Үгүй байгаа. Асуултан дараа үгүй байгаа. Өндөр үгүй хэлж байна. За, шинэ мэндийн ажиг гүшүү асуултаасаа. За, өнөөдөр Мөнхбат гүшүүн улсын хурлын гүшүүнээс чөлөөлөгдөх асуудлыг улсын хурл хэрэгжүүлж